Ингээд энэ 7 хоног манайхаа ингээд сүүлчийн 7 хоног болохоор ингээд том ангийнхаа ингээд шалгалт бичиж байгаа гээд тэгээ бид нэр ингээд 1 цагаас хийл 7 хоног орох байгаа. Өглөө 7-оос тасахгүй ээ. Тэгэл нэг сайхан амраа тэгэл 7-ыг амрчвал тэгэл дахиад хичээлд орно. Тэмтгэхгүй гэхдээ 11 сарын 1 14-нд гэлөөтэй нөгөө нэг бүх нийтийн амралт өдөр гэсэн. Тэмч бас тэр өдөр бас амрах байхаа. Эпизод үзчих би зүгээр Монгол киногийн багтаа гэж утсан чинь ингээд ер нь ихнийс нь аюугүй сонирхолтой заяа. Тэгээд заавал үзэрэг. Аа, жомоо тахан лээтэй. Тэгээд ороод юмудаа тавьчаад буцаа жомоо тавьчих. Хаш нөр завжин. Одооч гэсэн би ингээ компьютер дээр тооны даалгавар хийж дахиад нэг 4 хичээл үлдэж байгаа. Тэгээд ерөөдөө бол маргааш бүтэн сая өдөр тэгээд нэг өдөр хичээл орно. Ингээд 2 хичээл нь тооны хичээл, нөгөө 2 нь нөгөө нийгэм түүх 2 байгаа. Гэхдээ нийгэм түүх 2-ыг зөвөр хевлээд тэгээд зөвөр ингээд нөгөө тест чиг واخхгүй. Тэгэхээр мэрх зүш. Харин одоо би алгебра, геометри хийх чинь компьютер дээр. Маргааш ерөөдөө би нэлээд олон хичээлүүдэд хевлэх хэвээр. Хевлэх зарим хичлүүд нэг би марцсан байсан. Одоо алгебра, геометри хийгээд дуусныхаа дараа уулзацгаая.
어디까지도 우리는 같이 있었고 이제는 네가 떠나도 I don't care about it all 어제까지도 우리는 같이 있었고 이제는 네가 떠나도 I don't care about it all 어젯밤과 함께 떠난 게 넌 나를 전혀 바라보지 않잖아 우리 둘 사이 관계는 깊지 않아 관계는 깊지 않아 보이는 거 알잖아 발장을 끼지 않고 걷기 진 ямархой вэ? Нөгөө одоо нэг 11 эпизодын би яаж юм болом сонирхолтой болоод байна. Нарэ бабочором барабуда налдо. Тэр одоо ч би ингээ бэлхэд ус гэж бодож байна. Тэгээд энэ одоо юм шиг арай ингээ богинохан болсон гэж бодож байна. Гэтэл мэдгүй ингээ өөрөө амар шалгалтай байгаа тэр нь ингээ тичээлтэй байгуулах гэж жоохон цаг байгаа. Маш бид нар нөгөө газар руугаа явна. Гэтэл би ингээ энэ бисэн дээр хэлэхгүй. Instagram дээр юу тавих хаа заяа гэх юм болоход байгаа Instagram дээрээ. Юу нэ өөрөө бичлэгээ жоохон баг тавьж байгаа. Тэгтээ ер нь их тавих гад үзнэ. Өдөр баяртай. Өөрийгөө бэлмэл өөрөө дөнгөн алдо. Түр ёг ёг тоо надад